Байцгаана уу. За, тэгэхээр өнөөдрийн бичлэгээр би болохоор ягаан өнгийн амттан гэсэн бичлэг хийж байгаа. За, тэгэхээр одоо бүгд нэрээ олон юм байлгүй шүүд бичлэгтээ орцгооё. Хамгийн эхний амттан бол Crazy гэнэ. За, тэгээд энэ болохоор нэг юм бичэн юм уу, нэг юм юу мэдэхгүй нэг юм авсан. Тэгээд мэдээж бүгд нэрээ одоо онгойлгоцгооё. За, онгойлгосон шүү. Одоо эндээс нь одоо ингэ авч идэх юм шиг байна тий. Би яг бүтэн онгойлгочмоор хаа яах вэ? Тий. Оо, онгойлгосон шүү. Хүн амар гүзээлзгэнэ юм чи. За, нэг ийм юм байна. Бу нар идье. Тодорхой юм цагаан юм бит. Юу би ягаан гэж бодсон шүү дээ. Тэгээ яг зурган дээр ингэ доторх юм ягаан харагдаад байгаа тийм. Доторх нь яалт цагаан байна. Гаднах нь нэг юм шоколад, үгүй ямар ч гаднах нь нэг тийм байдал нэг юм шоколадтай бичээний бичэн байна. Үгүй би нэг чипс мипс гэж бодсон шүү дээ. За, энэ оноо гэж байна. Энэ яг бол дажгүй амттай юм. Тэгээ доторх нь би бол ягаан гэж бодсон жаахан биш юм байна за. Тэгээд энэ жоохон фейлдчихлээ. Гэхдээ яг оноо өгч. Энэ болохоор 10-аас 8.2 юм байна. Дараачих нь болохоор дахиад бичээ байгаа. Би аймар бичээ авсан юм шиг байгаа заяа. Тэгээ би айгу жоохон юмнууд авсан. Гэхдээ яг хав. Аа, Франц гинэ. Эм юм бэ. За, одоо бонороо онгойлгоё. Ягаан өнгөтэй л байгаасаа тий. Оо, энэ юм шүү дээ. За, одоо юу вэ? Би нэр ингэж идье. Тэр хоёр ширхэг юм уу эсвэл зүгээр нэг юм уу? Нэр шоколад 8 хайлчий. За, угаачлаа. За, явах одоо бонно шүү. Оо. Энэ аймар сонин өндөг шиг амтаад байгаа юм. Тэгээ юутай юм бэ? Энийг нааж одоо гадаад сонин үсгэ Дубай гарч бичээч тань араа. Энэ яаж болох юм бэ тий? Би ерөөсөө цаашид л амттай биш юм байна. Тэгээ оноо өгье. Тэгээ яг өндөг шиг амттай байна. За, өндөг нэг гурилтай оролцсон юм шиг. Сонин зуурлаж байгаа юм шиг сонин амттай байна. Тэгээ эний яг ороо шиг ийм өнгөтэй дүрстэй нь болоод аюу таалагдсан. Тэр нь яг одоо байхгүй шүү дээ. За, тэгээд энд оноо өгөх юм бол ойролцоогоор 10-аас одоо нэг 6-г өгье дөө. Одоо айгуугаа ягаан өнгөтэй юм даанч яг миний гол дуртай амт бол биш вэ манайхаа. За ёо. Чан гэх юм бол ийм аа. Энэ болохоор fruit gummy, тэгээ peach bust гэнэ. За, тэгээд энийг одоо бүгд нэр Би жамсан. Пүү, аймар тоор өнөрч штэ. Жоо сахартай болтон юм шиг. Угаасаа сахартай. За, ийм юм байна. Тэгээ доторх нь цагаан нэг юу юм бол амсаал үзье да. Доторх нь ийм юм байна. Доторх нь юу вэ? Өмнө нь бол яг тийм аймар чихэрлэг тоорны үнэртэй. Доторх нь одоо юу юм бол? Яг ийм сироп юм шиг юм шүүслэг. Тэгээ энэ юу? Айгүй юм juicy юм. Энэ аймар juicy юм. Зөөлхөн. Энэ гоё юм. За, энэ бүнээр одоо оноо гэх юм бол 10-аас за нэг 9.2 оноо гэдэг. Энэ хүрээд миний бичлэг маань одоо ингээ өндөрлөж байна. За, тэгээд дуустал нь үзсэн та нарт маш их баярлалаа. За, тэгээд өөр ямар төрлийн бичлэг одоо хийлгэмээр байгаагаа доор одоо коммент хэсэгт бичээрэй. Тэгээд бичлэг таалагдсан бол лайк, subscribe дараад өгөөрэй. Тэгээд дараагийн бичлэг илүү сонирхолтой болохоор дараагийн бичлэг хүртэл түр баяртай.